За баярлалаа ингээд бизнес эрхлэгчид мөн төрийн албан хаагчид цугласан хаврын хүчээ нэгтгэх гэсэн юм чуулган болж байна. Тэгээд өөрч үг хэлүүлж байгаад бас баярлалаа. За миний хувьд бол энэ хувийн хвшил төрийнхнийг хоёулангийн төлөөлөх хэрэгтэй хүн гэж бодож явдаг. 90 онд нийгэм солигдоход бас хэдхэн тооны бизнесүүд гэж нэрлэгдээд бас тухайн үеийн эдийн засаг тодорхой хувь нэмэр оруулж исэн пианруудын нэг гэдгийг бол та бүхэн мэдэх байхаа. Өнөөдөр бол төрийн тэргүүний хувьд энэ хилцүүлэгт орж үг хэлж байгаадаа бас миний хувьд баяртай байна. Ингээд та бүхэнд орой минь төргийа. За өнөөдөр Монголын эдийн засгийн форумын хүрээнд засгийн газар 3 тулгуур төгслийн бодлого болон татварын хуулийн шинжилгээнийхээ талаар хувийн хвшлийнхэнтэй хилцүүлэг хийж байгааг талархан дэмжиж цаг гарган оролцож байна. За хавар бүтээн байгуулалт өрнөж их ажил ундрах цагт бол засгийн газар өөрийн бодлого хөтөлбөр зорилтоо тайлбарлаж таниулах нь бизнес эрхлэгчид мөн хөрөнгө оруулагчдад охин өгөх чиг баримжаагаа олох ач холбогдолтой байдаг. Тийм болохоор хаврын хилцүүлгийг уламжлал болгон явуулж байгаасаа гэж бас давхар хүсэж байна. Зохион байгуулагчид. За эдийн засгийн бүтэц олон үзүүлэлтээр эрүүл бус байгаа гэдгийг бүгдээрээ бид нар мэдж байгаа. Тэгээ энэ байдлаас яаж гарах вэ гэж бид нар үндсэндээ сүүлийн 10-20 жил бүгд ярьж хэлцэж байгаа. Харамсалтай нь үр дүнд бол бас санаанд хүрэхээр үр дүнд бол хүрэхгүй байгаа. Одоо хамгийн наад захын жишээг хэлье. Төрийн албан хаагчдын тоо 189 мянгад хүрсэн байна гэж. За намайг хамгийн сүүлд 4 жилийн өмнө засгийн газрын гишүүн байхад энэ тоо 140 мянга байсан. Энэс даруй 50 мянгаар нэмэгдсэн гэсэн. Гэтэл хувийн хвшилд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн даатгалд төлж байгаа бүртгэлээс баримжаалах юм бол 200 мянган хүн бизнест оролцож тэндээсээ амжиргаагаа залгуулж байна гэсэн. За энэгээр би юу хэлэх гээд байна гэхээр татвар төлөгчдийн мөнгөөр амьдардаг төрийн албаныхны тоо баялаг бүтээгчтэйгээ бараг тэнцүү болж байна гэдэг нь бол эдийн засгийн явж эрүүл бус одоо ийм илэрхийлэл юм аа. Энийг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Төрийн албан хаагчид 189 мянган 200 мянган хүн баялаг бүтээгч байна. Үндсэндээ тэнцэж байна гэсэн үг байна. Төрийн мөнгө гэж байдгүй, юуны мөнгө гэж байдаг лээ? Татварын мөнгө гэж байдаг. Тэгэхээр 200 мянга төгрөг татвар төлөө тэр мөнгөөр нь 189 мянган хүн төрд ажиллаж байна. Энэ бол эрүүл биш, бүгдээрээ мэдж байгаа. Ядахад 2-1-ийн харьцаатай байж энэ эдийн засаг эрүүлжүүлэх болов уу гэсэн ийм миний бодол явдаг юм аа. За үүндээ сая энэ зарим модераторууд ярьж байна. Төрийн албан хаагчдыг чадварыг дээшлүүлье гэдэг. Үнэхээр төрийн албан хаагч чадвартай болоод яг мэрэгдсэн төрийн хүмүүс гарч ирэх юм бол энэ тоо 90 мянга хүртэл одоо бид нар буулгах боломж байгаа юм. 90 мянга болоод төрийн албан хаагчид тэгээд нам бус байгаад намын одоо харьяалаар халагдаж солигддоггүй байх юм бол төр чадвар чинь ажил хурдална. Ийм болохын тулд яах вэ? Энэ засгийн газар үе зоригтой алхмыг хийх ёстой. Зоригтой алхмыг. Энэ зоригтой алхмыг хийхгүй миний сонгуульд энэ ч сайн явсан, тэр ч явсан, тэрний ч хүүхдээ ингээд яваад байх юм бол энэ тоо ирээдүйд 250 мянга руу очих нэ. Би бодиттой тоолж байгаа ш. Намайг сайд байхад 140 мянган төрийн албан хаагч байсан, одоо 189 мянга байна. Саяын тоог лавга бас хэлэх шиг боллоо тийм ээ. Танкимын дарга. Энэ бол яг үнэ. За төрийн албан хаагч төрөөс хамааралтай орлогоор амь зууж тэдний гэр бүлийнх нь нийлээд хүн амын маань 3-1 болсон байна. Тэгэхээр бизнес их баялаг бүтээх хүний тоо бас тэр хэмжээгээр хэтрэхгүй байна гэж бас харж байгаа. Энэ бол төр бизнесийг хумж дарамтлж боомлж байгаагийн маш том дохио юм байна. Яаралтай иргэдийнхээ бизнес эрх чөлөөг нь тэлж боломж бүхнээрээ дэмжих хэрэгтэй байна. Залуучууд бизнес эрхлэх чадвараараа илүү сайхан амьдрах хүсэл тэмүүллийн оронд төрж шигдэж хэн нэг даргын хоморгонд амьдрахаа илүүд үзэх болсон гэдэг бол өнөөдрийн бидний хамгийн том эмгэнлээ. Өглөө нэгдсэн хэлэлцүүлэг дээр эдийн засгч хас чулуун ядуурл 29.6% байна гэж мэдээлж байхыг харлаа. За энэ улсын дундаж үзүүлэлт баг. За хөдөөд бол ядуурл аль хэдийн 35%-ийг давсан байна.
Сая би 18 аймаг нийслэлийн дүүргүүдээр иргэдтэй уулзалт хийж явлаа. Хөдөөд бизнес бүрэн зогссон олигарх бүлэглэл цөөнхийн хяналтанд бүх лиценз ашиг орлоготой бизнесүүд тэдний гарт орсон байна. Орон нутгийнхан ажлын байр байхгүй байна, цалин орлогочгүй болсон байна. Түүхийн эдийн үн урд урдынхаас унсан байна. За мөн лавгжуу сая танхимын дарга 180 мянган ажилгүй хүн байна гэж хэлсэн байна. Энэ бол бараг үнэн үг байна. Энэ тоо хөдөлтөгчгүй дээшигээ 200 мянга, доошоо 180 мянга. Үе үеийн засгийн газарт ийм тоо яваад идэг. Хөдөөд төрийн албанд ажиллаж байгаа хүн л цалинтай, тогтмол орлоготой болж бусд нь бизнес эрхлэх ямар ч боломжгүй байгааг өнөөдрийн засгийн газар маань маш онцгойгоор анхаарах болсон байна. Энэ засгийн газрын гишүүд байна, хэрэг эрхлэх газрын дарга Зандан шатар энэ сууж байна. Онцгойлон анхаарах хэрэгтэй. За засгийн газар татварын багц хуулийн өөрчлөлтийг өнөөдөр дахин танилцуулж байна. Миний бодоход татвар төлөгч бизнес эрхлэгчдийн хамаг боломжийг хааж Монголын баялагт бүрэн хяналтаа тогтоочод байгаа клептокраси гэдэг тогтолцоог халах чиглэлд орвитой шийдлүүд гарах хэрэгтэй байна. Энэ бол 1800 онд гарч ирсэн үг хэллэг юм байна. Одоо биднэрийн харуул нөгөө цөөхөн гэр бүл төрийг бизнесийг хамт атгачдаг. Бидний хүчээ нэгдэх гол чиглэл бол яалтчгүй энэ бодлого руу чиглэх. Цөөнхийн хүлээсээс чөлөөлж бизнест том үе таалга нээгдэх юм аа. Засгийн газрын үндсэн үүрэг нь бизнес эрхлэгчдэд тэгш боломж олох хөрөнгө оруулалтыг жижиг том гэлгүй ялгалгүй дэмжих. Гэтэл энэ бүлэглэл цөөнх маань хөрөнгө оруулалтыг хамаг ашиг орлоготой бизнесийг зөвхөн эднэр хамтшаад хянчаад гадаадын хөрөнгө оруулалтыг хүртэл өөрсдөө нь тохиролцохгүй бол боож хаадаг тогтолцоо хэвээр байна. Энэ тогтолцоо хэвээр байсан цагт төр мянган хурал, мянган хилцүүлэг хийгээд татварын бодлогоо шинжилж үр дүн төрөхгүй. Би нэг бас тендертэй олж ирээд. Цөөхөн тооны хэдэн компани тендер авдаг. Тендерийнхаа босхийг 10 тэрбумгээ заасан. Өнөөдөр 10 тэрбум эргэлттэй орлоготой хэдэн аж ахуй нэгж байдаг. Тэд нар тендерт орж авах ямар ч боломж байхгүй. Төр бизнес эрхлэгчдийг цөөнхийн хууль бус дарамт шагалтаас өмгөөлөн хамгаалж шудраг ёсыг тууштай сахиулах тэгш боломж олох юм бол бизнес өөрөө сэхэд босоод ирнэ. Төрийн өмчийг хөрөнгөний биржээр дамжуулан хувьчлах тухай хэлэлцүүлэгдээд нэлээд яригдж байна. Энэ бол бас хамгийн оновчтой аргуудын нэг нь. Олон нийтэд удирдлагад шилжинэ гэдэг компани засаглалыг хамгийн зохис төлбөрөөр удирдлагад шилжинэ гэдэг хэлбэр мөн энийг бол бид нар үе шаттайгаар хэрэгтэй. Жишээ нь том төрийн өмчт компаниудыг эхний үед 51-49 нөгөө тодорхой хугацааны дараа цөөнх нь 51-49-тэй байж байгаас эргээд 59-41 гэдэг. Ингээд баг багаар ингэж одоо компани бүтцийг өөрчлөөд явах тийм боломжууд бол олон улсын туршлагыг харахад байгаад байгаа юм аа. За санхүүгийн зах зээл капитал маркетинг энэ мэт бодлогоор дэмжиж болно. Санхүүгийн хөгжүүлэх шаардлага тулгараад байгааг бид нар соргогоор хараасаа гэж бас хүсэж байгаа юм аа. Санхүүгийн зах зээл дээрх нийт активын 95% нь арилжааны банкудад ногдож байгааг өөрчилж олон улсын жишгт ойртуулахын тулд хөрөнгөний биржийн арилжааг илүүтэйгээр бодлогоор дэмжих шаардлагатай байж. За Сүхбаатарын Батболд ерөнхий сайд хийж байгаа үед хөрөнгөний биржийн асуудал нэлээд идэвхтэй яригдж байгаад одоо зогссон байна. Хөрөнгөний биржээр дамжуулж бид нар маш олон одоо хөрөнгөний их усүрийг хувьчлыг ард иргэдэд хүргэх тийм боломж бол байж харамсалтай нь биржийг бол бодлогонд өнөөдөр хүртэл орсонгүй. За өнөөдрийн Монголын хамгийн том дайсан хөгжлийн садаан төрийн албан хаагчдын шудраг ус байдал авилгал хээл ахуул болоод байгаа гэдэгтээ хүн болгон одоо санал нэгтэй байхаа. Хуулийн засаглалыг хэрэгжүүлж шудраг усыг сахиулахгүйгээр хөрөнгө оруулалт орж ирэхгүй, бизнес олигтой цэцгэлэхгүй. Мэдээж тэнд авилгал хээл ахуул шудраг ус байгаа тохиолдолд хинч гаднаас хөрөнгө оруулахгүй, дотооддоо ч гэсэн бизнес амжилттай явахгүй. Өнөөдөр аж ахуй нэгжүүдийг хүчний байгууллагынхаа ялангуяа энэ цагдаа сэргийлэх юм бол байнга дарамталдаг. Энэ бол одоо далд бүгд ярьдаг юм сэдв болсоо. Татвар төлөгчдөө дарамтлж иж цэцгэлэн хөгжих тухай бид нар ярина гэж хизээч байхгүй. Олон бизнесмен энэ тал дээр гомдол гаргадаг, ингээд татвараа нуудаг, компанийнхаа үе даалгыг хаадаг.
зовж зүдэрч олсон мөнгөө гарын үсгээ дамалдаг төрийн албан хаагчид душаах дур сонирхол мэдээж хүн болгонд байхгүй, хинтж байхгүй болов гэж би бодож явдаг. Цаашдаа тэгээд тэр удаан бид нар энэ дарамт явах юм бай гэж. Тендерийн хуульд өөрчлөлт оруулж мэргэжлийн холбоотыг шалгаруулалтанд зөнгөлөх үүрэгтэй оролцдог болгомоор байгаа юм. Би энэ талаар бас олон удаа ярьжсэн. Өнөөдөр яаж юм гэхээр тендер яам шалгаруулдаг, сайд мэддэг төрийн нарийнууд бас энэ дээр оролцдгийг болиулъя. Өнөөдөр энэ мэргэжлийн холбоотуудыг нэг болгоод энэ холбоотууд өөрсдийнхөө гишүүнчлүүдээр энэ юу чаддгийг гэсэн байдалтайгаар тодорхойлолтуудыг гаргаад кадастр маягаар энэ холбоотуудад тендерийг өгмөр байгаамаа. Ингэж энэ аж ахуй нэгжүүдэд өсөж торних юмыг хурдсгана гэсэн ийм бодолтой явдаг хөө. Харин манай мэргэжлийн холбоотууд нэг удирдлагатай болох хэрэг. Олон холбоотууд байдаг. Нэг удирдлагатай болгоод удирдлагууд одоо шинэ арьс ширний холбоо гэж. Арьс ширний холбоо нэг удирдлагатай бай. Дээр нь нэг ерөнхийлөгч бай. Ерөнхийлөгч нь ашиг сонирхлын зөрчилгүй байна. Тэр хүнд арьс ширтэй холбоотой бизнес байхгүй. Татвар өндөр байна. Тэр татварын дагуу тэр удирдлагууд цалинждаг байна. Унагийн офисын цалингийн бид нар гадны мэрэгчлэлтэнгүүдийг өндөр үнээр авчирж цалинжуулдаг. Тэрүүнтэй адилханаар өнөөдөр мэрэгчлэлтэй залуучууд боловсон хүчнүүдийг бэлдээд холбооныхоо удирдлага дээр тавь. Тэр холбоо нь өөрсдөө тэр дотоодод зарлагдж байгаа тендерүүдэд чөлөөтэй ордог байя. Ингэж бид нар ажлын байрыг хадгална. Өнөөдөр яамдууд тодорхой бусаар тендер зарлаад өөрсдийнхөө танилтаар намын нөхдүүдэд өгдөг. Энэ 1 жилийн настай байна. Ажлын байр хадгалагдах ямар ч нөхцөл байна. Сая бид нар Гутлын 70 хүнтэй үйлдвэр дээр очисон Батлан хамгаалгын сайд инколттой. Тэд нар юу гэж нэхээр 1 жилийн тендер бол бид нар ажлын байраа татвараа хадгалах боломж байхгүй. Бидний кадастр маягаар хөгжүүлэхийн тулд энэ дээр та нар анхаарад 3, 4, 5 жилийн юм үе шаталтай тендерүүдийг өгөөд байх юм бол бид нар 5 жилээр төлөвлөлтөө гаргана гэж ийм саналуудыг хэлж илээ. Иймэрхүү дөрвтэй өөрчлөлтүүдийг бид нар хийхгүй бол энэ бизнесийн орчин сайжрахгүй нэ гэж. Ийм зүйлүүдийг ярьж байгаамаа. За ингээд энэ бас Монголын нэр хүндийг гадаад талд өргөх, бэхжүүлэх, Монголын нэр хүндэд гадаадаас хөрөнгө оруулах ажил дээр бас ийм дөрвтэй өөрчлөлтийг бий болгоно гэсэн. Гэт үндэсний бэрхшээлийн ажлыг хийх, өрнүүлэх гэхээр тулгарч байгаа гол бэрхшээл нь бас дотоодод авилга, хуулийн засаглал сул байгаа байдал. Гадныхан болохоор юу гэдэг вэ? Та нар дотоод асуудлаа зэгсэлгүй бол ямар ч хөрөнгө оруулагч итгэхгүй. Ямар ч жуулчин танай улсыг баяртайгаар зорихгүй. Дүр хэсгсэн бус жингнээсээ сайн засаглал бүхий улс болсон цагт гадаад имиж нэр хүнд үндэсний брэнд чинь тодорхойлж тогтоолно гэсэн зөвлөгөөг удаа дараа өгч байна. Тийм болохоор бид жингнээсээ сайн улс болохын төлөө хүчээ нэгтгэхээс өөр зам байхгүй болжээ. Хүчээ нэгтгэх гэдэг нь би энэ бизнес эрхлэгчид хувийн хвшлийнхэн төрийнхэн маань саяын шүүмжлэлийг хүлээж аваад хүчээ нэгтгэх саяын зорилго руу гэдгээр хэлээд байгаамаа. За бизнест элдэв зөвшөөрөл олгох, хянах, ажлыг хүний хүчин зүйлийн хамаарлыг багасгасан, захин засаглалаар хэрэгжүүлдэг болох тал дээр засгийн газар онцгой анхаарч яаралтай шийдэл олж хэрэгжүүлэх нь бас өнөөдрийн тулгымцсан асуудлуудын нэг болоод байна. Татварын тайлангаа бичлэн өгөх, газрын татвар болон бусад асуудлаар заавал байцаагчтай уулзаад байх шаардлагагүй. Техник, технологийн боломж нөхцөл бүрдчихсэн цаг өнөөдөр байгаад байдаг. Түүц машин гэдэг шиг шийдлүүд нь хүн сурталыг арилгаж, төрийн дарамтыг сулруулах сайн ийм шийдэл юм аа. Ийм загвараар төр бизнесийн харилцаа, тайлан бүртгэл, хяналтыг хэрэгжүүлээсэ гэж би бас хүсэж байна. Хүн хүнтэйгээ харилцах боломжийг асар бага байлгаж чадвал хүн суртал, авилга хомигдог сайн дурслаас бид бас хойш суух шаардлагагүй. Хүний хүчин зүйлд найдвал төрийн албан авилгалын голомт болон хувирдаг гэдгийг тэргүүлэх хөгжил төрсэн орнуудын дурслага бас бидэнд хэлээд байна. За салбар хуралдаанууд дээр яригдж байгаа санаанууд баг зэргийн хушуу нэмэрлээ. Аялал жуулчлалын талаас төлөөс баримтах бодлого өдний хүртэл боловсрогдоогүй хилцэгдээгүй байгаа нь салбарын хөгжлийн стратеги харанхуй таамаг хэлбэрээр төлөвлөхөд хүргэж байгаа хүчин зүйл гэж би хардаг. Сая Цэрэнбаатар шинэ сайд бас энэ аялал жуулчлалын талаар бас тодорхой зүйлүүдийг ярьлаа.
нисхийг либералчлах тал дээр бол бас саналууд яригдсан байна. За аялал жуулчлалыг дөрвөлтөй нэмэгдүүлэх бодлого стратеги байхгүйгээс түүх уламжлал зан үйл гэсэн төдийхнэр үлэмж тооны жуулчин татахгүй мэдээж ойлгомжтой болсон. Монголын байгаа боломжинд тулгуурлаж аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэвэл олигтой эргэлт хийх хэрэгтэй байгаа боломжинд тулгуурлаж аялал жуулчлалыг хөгжүүлэх талаар санаа таммаар бас санагдж байгаа илэрхийлье. Одоо 18 онд ашиглалтанд орох уу мэдэхгүй нь эсвэл эх жил рүү орж ийн үү шинэ нисэх буудал ашиглалтанд орж байгаа. Энэ шинэ нисэх буудалтай уялдуулаад дэд бүтц логистикийг Монгол орон даяар одоо хийж зоригтой бодлыг одоо батлуулаачаа гэж одоо Цэрэнбатаа сайд бас хэлье. Өнөөдөр Монгол орн шиг одоо ийм ариун түүхтэй үзүүлж харуулах юмтай улс орн бол дэлхийд ховор бах. Харамсалтай нь бид нар энэ түүх соёлоо энэ байгалийн сайхнаа харуулж чаддаг. Одоо зөвхөн энэ манай бүсийг тойроод 3-4 цагийн хооронд нийтдээ хагас тэрбум жуулчин жил болгон хөдөлгөөнд ордог. Өнөөдөр бидний одоо жуулчлалын тоог хийхэд бол үнэхээр ичмэр тоо байдаг. Тэр шинэ нисэх буудал ашиглалтанд орж байгаа бол тэр менежментийн Японуудад одоо өгөөд ягаад гэж юм нэхэр хоёр зүйл нэгэнд монголчууд агаад үйлчлэлт суурна, хоёрдугаар энэ Японы зээлтэй холбоотой учраас зээл талах зээлийг төлөх асуудал дээр бас Японуудын итгэлийг авъя гэсэн. Ингээд энэ аялал жуулчлалын салбараа дөрвөлтэй байх юм бол өнөөдөр бидэрт Баян-Онгор аймагт жишээ нь 98 градусын халуун аршаан байна. Шаргалжууд. Өнөөдөр менежмент нь ямар байгаа вэ бид нар мэдж байгаа. Зөвхөн өнөөдөр өвөр Монгол жилдээ 10 гаруй сая жуулчин авч байна. Чингисийн Монголыг зөвхөн дэлхийд тэдрээр тодорхойлж байна. Энэ сууж байгаа хүмүүс дотор Сингапурт очиж үзээгүй бараг байхгүй байгаа. Тэр алгын чинээ газар тэр Синтозо гэж хурууны дарам газрыг 15 одоо энэ жилээс 17 сая жуулчин авдаг болгосон байна. 3 дахь шинэ нис хонгосныхоо буудлыг барьж. Бид нар мэдэн шүү дээ. Одоо 65 он тусгаар тогтносон улс өөрийн түүх байдгүй. Тэгэхэд тэнд аялал жуулчлалын салбарыг бүрэн утгаар нь хэрэгжүүлж байна. Тэгэхэд бид нар өнөөдөр ямар түүхтэй вэ? 2200 жилийн өмнө төр тулсаа байгуулж исэн гэж ярьдаг. Тэгээ энэ тал дээр онцгой анхаармаар байна. Залуу хүн Цэрэнбатын дээр идэвхтэй ажиллана гэж бодож байна. Энэ дээр бол надад бас тодорхой хэмжээний судалсан зүйлүүд байдаг учраас энэ салбарыг мэдрэгийн хувьд бол харамгүй одоо бас өөрөө бодож явдаг юм хэлж ярьж байгаа. Тэгээ энэ хавраас ажил эхлүүлээд их хурлаар бодлогоо батлуулчмаар байна. За хөдөө аж ахуйн салбарыг нэлээд ярьж байна. Хөдөө аж ахуйн салбар бол манай тэргүүлэх салбар байсан Эрдэнэт одоо үйлдвэрийг ашиглалтанд орохоос өмнө. Ингээд уул уурхаараа бид нар одоо нэлээд солгоо дэвсэн. Уул уурхаан сайн юм байгаа л сар юм яриул одоо энэ цаг барагдах. Хөдөө аж ахуйн салбар гэж асар том салбар маань өнөөдөр ямар байдалтай байгааг бид нар мэдж байгаа. Хөдөө аж ахуйн сайд 2 жил хийсэн энд байхдаа нэлээд судалгаануудыг хийсэн. Бид нар тухайн үед намайг хөдөө аж ахуйн сайд байхад манаас хас гардаг арьс ширний тоо 10 сая байсан. Одоо 15 сая болсон. 90% нь богийн арьс. Бүгдийн түүхийгээр гаргадаг. Дарханд байгаа тэр дархан нэхий бодол одоо хагас боловсруулдаг харамсалтай нь экспортод гаргах чадвар нь бас хомс. Тэгэхээр энэ дээр бол бид нар Европын одоо холбоотой мөн Испаниудтай нийлээд энэ 10 сая ширхэг арьс үйлдвэрлэх одоо урьдчилсан тээзүг хийсэн. Би Батцэрэг сайдыг сайд болонгууд нь өөрийн биеэр яамн дээр нь очиод энэ тухай мэдгдсэн. Батцэрэг сайд саянд байсан. Ингээд бэлэн имийг аваад ажиллахгүй юм бол өнөөдөр дахиад дугуй зохих асуудал яамдуудад яригдаад байгаа маа. Сайд байж үдсэн юу гэдгээр сайд болоод өөрийнхөө одоо бодлогыг хэрэгжүүлнэ гэдэг дахиад юмыг аагаас эхэлдэг. Ингэсээр үл хугацаа өнгөрч байна. Одоо дахин дугуй зохиохгүйгээр урд нь хийгдсэн ажлуудыг үргэлжлүүлээд яваач. 2010 оны 6 сарын 25-нд их хурлаар энэ бүгд батлагдсан. Тэр үед хамтарсан засаг байсан. Сая хуулийн зүйн сайд байсан Бямб цогтын ажлын хэсгийг ахалж ирсэн. Хөдөөгийн хөгжил, хотын хөгжил, аж үйлдвэрийн хөгжил бүгдийг их хурлаар баталсан яамдууд дээр тодорхой зүйлүүд хийсэн. Сая тэр хөдөө аж ахуйн хөгжлийн талаар хэн ярьлаа. Тэгэхээр тэр хийх гээд байгаа ажлууд чинь бүгд үлэн байгаа. 10 сая ширхэг арьсыг боловсруулах, Испаниудаар хийсэн тээзүү байгаа. Ноос боловсруулах. За сая ноолуур одоо боловсруулах тал дээр Монгол банктай засгийн газартай тодорхой саналуудыг ярьлаа. Өнөөдөр Монголын ноолуур тухайн үед намайг сайд байгаад нийт дэлхийн ноолуурын 30% байсан түүх үед. Одоо 60% буюу 10 мянган тонн руу орсон байна.
Энэ бол өөрөө тэр чигээр өрсөлдөх ямар ч боломжгүй манай баялаг. Хэрвээ өнөөдөр бид 15-аас 20% бүтээгдэхүүн болгож гаргаж байгаа. Энийг бодлогоор бид санхүүжуулаад төгрөгөөр санхүүжилтийгээд малчтын орлого тодорхой болоод бүтээгдэхүүн хийгээд экспортод гаргах юм бол 2-3 нугалсан бизнес болох юм аа. Нөгөө Монгол банкны чинь төгрөгийн чадвар сайжирнаа. Харамс одоо сайшаахад бас Монгол банкны ерөнхийлөгч Баяр Цаахан бол маш их тийм энэ тал дээр хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр энэ засгийн газар онцгойлон анхаарах нэг зүйл бол энэ ноолуур шүү. Арьс ширийг ярьлаа, ноолуурыг ярьлаа. Ингээд ийм боломж зүйлүүдээр бид нар дахиж дугуй хийх гэж цаг алдахгүйгээр энэ хавраас эрчимтэй эхлээд явчмаар байна. Өнөөдөр манай ноолуурын бүтээгдэхүүн бол Европ татваргүй орж байгаа, Япон татваргүй орж байгаа. За Америк нэгдсэн улсын конгресс манай ноолуур болон энэ оюутлын салбарыг татваргүй оруулж өгөөч гэдэг хүсэлтийг бол конгресс нь тавьсан. Хэрвээ энэ амжилттай эргэчих юм бол бид 30-аас 40 мянган ажлын байрыг одоо 92 онд бий болгож ирсэн шигээ бий болох юм боломжууд бүрдэж байгаа. Тийм учраас юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ уул уурхаагаас илүү хөдөө аж ахуйн салбар байна. Мөн аялал жуулчлалын салбар дээр онцгойлон анхаарахыг энэ засгийн газраас би хүсэж байгаа юм. За мөн утаатай холбоотой асуудлыг би байнга ярьдаг 10 оноос хойш ярьлаа. Энэ одоо ирэх биш одоо 100-наас утаа гарддаг юм байна гэдгийг өнөөдөр хүмүүс ойлгосон баг. Асар их хохирлоор 147 тэрбум төгрөг 100 сая орчим доллараар энэ хохирлыг одоо ойлгож байгаа. Дагуул хотуудын үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр намайг зам тээвэр барилга одоо байгуулалтын яамны сайд байхад аюулгүй зөвлөл дээр дуудаж ирээд үүрэг өгсөн. Утаанаас яаж салах вэ? Үүргийн дагуу ажил хийсэн яамныханд. Тэр дагуул хот гэдэг Майдэр хот германуудаар зургийг нэргсэн. Одоо энэ засгийн газарт ингээ хүлээлгээд өгсөн. За энийг явуулаач. Ерөөсөө л утаанаас гарч байгаа зүйл энэ. Тэгээд тэр засаг захиргааныхаа нэг чиг нүүлгээд явуулчаач. Тэгээд нэг газрын нэг хэд 8 ажтад хамаг юм атгуулсан. Нөгөө хот өргөж байгаа газар дээр нь хэдэн хүмүүс очиж газрыг авцсан. Ийм одоо арчаагүй байх юм бол энэ чэнжүүдэд энийг мэдээлэл дойрхон байж байгаад эргээд тэнд лиценз авдаг, газар авдаг. Энэ 8-аар хөлжсөн чэнжүүдэд бид нар ингэж дарлагдаад байх юм бол энэ Монгол улс хөгжихгүй. Ингээд үг олдож өхөр олдлоо товчхондоо хэлэхэд хувийн хвшлийнхаагаа дэмжиж бизнесийг задалсан төрийн бодлого байж ээж энэ ажилгүйд ядуурлаас гаргаж бидний гадныхан болон ард түмэн тооноо гэдгийг одоо бас хэлье. Тэгээд саяын тэр 189 мянган дээр төрийн албан хаагч гэдэг бол бидэрт энэ эмгэнэлийн дохио шүү засгийн газраа зоригтой шийдвэр гаргаад чадвартай төрийн албан хаагчдыг 90 мянга хүртэл цомготоод хувийн хвшлийнхнийг дэмжсэн бизнесийн одоо бодлогыг гаргаад банкны одоо тэр одоостой банкны хүн дээр зоригтой алхмуудыг хийх хэрэгтэй. Өнөөдөр бид нар 21-р зуунд арилжааны бизнес буюу арилжааны хүүгээр аж ахуй эрхэлдэг. Энэ бол ямар ч боломжгүй зүйл. Арилжаа гэдэг бол ирээнээс бараа авчирлаа 7 хоногийн дотор 20-30% ашиг хийлээ, нугалсан ашиг хийл. Энэ дээр бол энэ хүү бол болдог баг. Аж ахуй эрхлэнэ гэдэг бол өөрөө хугацааны хувьд, хүүний хувьд бол хөл дээрээ босох ямар ч боломж. Өнөөдөр Монгол улс өөрөө одоо бараг 30 орчим тэрбум долларын өрөнд орлоо. 3 сая иргэн бүгд тэтгэврийн, цалингийн, малчны зээлтэй. Энэ дотор ч гэсэн зээлгүй аж ахуй нэгж байхгүй байна. Маш хүнд үед энэ төрийн тэргүүн боллоо. Хөрөлсөх маш хүнд үед засгийн газрын тэргүүн боллоо. Одоо хүчээ нэгтгэл хамтраал зоригтой хөдөлгөөсөөр арга байхгүй. За баярлалаа. Баярлалаа. Хамтын профессор Ахмад Зөөлөн цагаан орсон Монгол Улсын ерөнхий шатмагийн Батбаяр танд баярлалаа. За одоо өнөөдрийн зөвлөлт хуудасны